Чо? Хаасан? За намрын ээлж чуулганаар Улсын хурлын байнгын хороод хийс ажлынхаа тайлан хэвлэл мэдээллийн байгууллагуудад тайлагдаг юм уламжлалтай. 2019 оны намрын ээлж чуулганаар Улсын хурлын хууль зүйн байнгаар нийт 18 удаа хуралдаж 38 асуудлыг хилцэж шийдвэрлсэн. За байнгын хорооны хуралдаанаар 70 хуулийн төслийг хилцсэн. За 14 Улсын хурлын тогтоолын төслийг хилцсэн. За байнгын хороо 18 санал дүгнэлтийг гаргасан. 6 танилцуулга, за зарчмын зөрүүтэй 195 саналын томьёолыг бэлтгэж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцсэн шийдвэрлүүлсэн. За хууль зүйн байнгын хорооны тогтоолоор хуулийн төсөл болон Улсын хурлын бусад шийдвэрийн төслийг хилцүүлэх хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үүрэг бүхий 6 ажлын хэсэг байгуулагдан 66 удаа хуралдаж байнгын хорооны ажлын хэсгээс гаргасан 6 танилцуулга санал дүгнэлтийг бэлтгэж байнгын хорооны нэг хуралдаанаар хилцүүлсэн. За байнгын хороо эрхлэх асуудлын хүрээнд хамаарах хуулийн төслүүдийг хилцэж санал дүгнэлт танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёолыг бэлтгэн байнгын хорооны хуралдаан болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлж нийт 42 хууль Улсын хурлын 7 тогтоолыг нэгдсэн чуулганаар батлуулсан. За энэ удаагийн намрын ээлж чуулганаар хууль зүйн байнгаар хэд хэдэн томоохон бие даасан хуулийн хуулиудыг батлуулсан. Үүнд нэгдүгürt Монгол улсын өмгөөллийн тухай хууль гэдэг том бие даасан хуулийг батлууллаа. За хууль чинь эрх зүйн байдлын тухай хуулийн зарим бүлгийг хүчингү болгоцсамаар өмгөөллийн үйл ажиллагааг эрхлэх эрх зүйн орчин бүрдүүлсэн гэж хэлж болно. Өмгөөлөгчийг сонгож шалгаруулах, өмгөөллийн үйл ажиллагаа явуулах, өмгөөлөгчдийн эрх үүргийг тодорхойлох, эрүүгийн болон иргэний эрх хянан шийдвэрлэх ажиллагаа, захиргааны эрх шүүхэд хянан шийдвэрлэх ажиллагаанд өмгөөлөгчөө оролцох эрх зүйн байдлыг тодорхой болгосон юм. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанаар хилцүүлж чуулганы нэгдсэн хуралдаанаар эцэлэн батлуулсан. Өмгөөллийн байгууллагууд 1924 оноос хойш Монгол улсад үйл ажиллагаагаа олж ирсэн ийм байгууллага. 2013 оноос хойш хууль чинь эрх зүйн байдлын тухай хууль шинжилэн найруулга батлагдсанаас хойш 2019 оны хүртэлх хугацаанд өмгөөллийн үйл ажиллагааг тусгаалan зохицуулсан юм эрх зүйн орчингуу хууль чинь эрх зүйн байдлын хуулиар энэ харилцааг зохицуулж байсан бол 2019 оноос эхэлж өмгөөллийн үйл ажиллагаа өөрөнгөсөн эрх зүйн орчинтой болсон. За энэ хаврын чуулганаар намрын чуулганаар хууль зүйн байнгаараар батлагдсан бас томоохон бие даасан хууль бол оюуны өвчийг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах юм хууль байсан. Хилцүүлгийн явцад энэ хуулийн нэршлиг өөрчилж оюуны өвчийн тухай хууль гэсэн юм бие даасан хууль нэршилтэйгээр юм бие даасан хууль батлагдаж гарсан. Улсын хурлын гишүүн уучрал нарын 9 гишүүнээс өргөн барьсан энэ хууль оюуны өвчийг эдийн засгийн хэрэгжилтэнд оруулах оюуны өвчийн үн цэнийг өсгөх, цаашлаад оюуны өвчийг эдийн засгийн хэрэгэлд үйлдвэрлэлд нэвтрүүлэх, төрөөс үзүүлэх, дэмжлэг, оюуны өвчийн байгууллагын тогтолцоо, чиг үүргийг дэлхийн оюуны өвчийн байгууллага, олон улсын байгууллагуудын тогтоосон стандартын дагуу нийцүүлэх ийм зорилготой том хууль батлагдаж гарсан. Монгол улсад оюуны өвчийн үн цэнийг энэ хуулиар хэрхэн яаж хамгаалж эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах уу? Иргэний эрх зүйн харилцаанд төгс төгөлдөр оруулах вэ гэдэг энэ асуултуудад хариулт өгсөн юм томоохон хууль батлагдсан гэдэг хэлээ. За сүүлд хууль зүйн байнгаараар хилцүүлэг хийгдэж чуулганы нэгдсэн хуралдаанаар батлагдж гарсан томоохон бие даасан хууль бол хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль байна. Монгол улс хүний эрхийн түгээмэл тунхаглал иргэний болон улс төрийн эрхийн тухай факт, нийгэм соёлын эрхийн тухай фактуудад нэгдэж орсон. 1992 онд батлагдсан гарсан Монгол улсын шинэ үндсэн хуулиар хүний эрхийн олон улсын одоо нийтээр хүлээн зөвшөөрсөн хэм хэмжээг
үндсэн хуулинд хуульчилж өгсөний дагуу хүний эрхийг дээдлэх, хүний эрхийг хамгаалах юм үндэсний тогтолцоог бүрдүүлэх энэ чиглэл рүү Монголын төр томоохон алхмуудыг хийсэн. 28 жилийн хугацаанд хүний эрхийг хамгаалах үндэсний тогтолцоог боловсруулах болгох бас зүй ёсны шаардлагууд ургаж гарсан. Энэ 28 жилийн хугацаанд тодорхой салбаруудад хүний эрхийн зөрчил төгтлүүд орьссоор байгаа. Тухайлбал эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд бусдыг эрүүдэн шүүдэг, хүний нэр төр алдар хүндэд халддаг, хүний өмчлөх эрхэнд халддаг ийм хүний эрхийн томоохон ноцтой зөрчлүүд одоо орьссоор байгаа. Жил бүрийн хүний эрхийн байгууллагуудын тайлан илтгэлүүдэд манай улсад одоо анхааруулсан, сануулсан зөвлөмжүүд удаа дараа ирж байгаа. Үүний нэг томоохон салбар бол хүний эрхийг хамгаалах үндэсний тогтолцоог цаашид улам бүр боловсруулах юм зүй ёсны шаардлага байна гэдэг зөвлөмжийг жил болгон олон улсын байгууллагуудаас өгсөн. За үүнтэй адилхан нэг зөвлөмж бол Монгол улсад тусгай субъектийн хэрэг мөрддөг эрүүдэн шүүх ажиллагааг таслан зогсоох чиглэлээр Монгол улс ухралт хийсэн гэдэг бас зөвлөмжүүд өгсөн. За энэ үрээн Монгол улсын хүний эрхийн үндэсний конвенцийн тухай хууль гэдэг ийм бие даасан хуулийг шинжлэн найруулж батлан гаргалаа. Цаашид хүний эрхийн үндэсний комисс нь 5 гишүүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулнаа. Цаашид 5 гишүүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулна. Хүний эрхийн үндэсний комиссын гишүүнд нэр дэвшүүлэх, сонгож шалруулах тогтолцоог Парисын зарчим нийцүүлэн олон нийтийн оролцоотойгоор ил тод нээлттэй зохион байгуулах ийм алхмыг энэ хуулиар хийж чадсан гэж хэлж болно. Удахгүй хууль зүйн байнгаар хуралдана. Чуулганы цэцэрлэгээр хүний эрхийн үндэсний комиссын гишүүдийг сонгож шалруулах шин журмыг хүний хууль зүйн байнгаар батлан гаргана. Батлан гаргасан журмын дагуу олон нийтээс дээр дурдсан Парисын зарчим нийцүүлж нээлттэй ил тодор хүний эрхийн үндэсний комиссын 5 гишүүнийг сонгож шалруулах юм ажиллагааг энэ чуулганы завсарлагаанаар зохион байгуулахаар бид төлөвлөж байгаа. Бид энэ хүний эрхийн үндэсний комиссын гишүүдийг сонгож шалруулах энэ эхний сонгож шалруултыг зөв зөвтэй төгс төгөлдөр хийж гэмээжин шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу үндсэн хуулийн зарим байгууллагуудыг байгуулах сонгож шалруултыг энэ зарчмаар хийх одоо зөв суур тавигдана. Хэрв бид ар үрийн хаалга одоо бусад танилтал тохоо татах замаар сонгож шалруултыг одоо шудраг усны зарчимд нийцүүлгүүгээр хийх юм бол үндсэн хуулийн дараа дараагийн байгууллагууд маань байгуулагдахдаа яг л энэ алдаа дутагдлыг дагуулах байх гэж бас бид болгоомжилж байгаа. Шинэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр шүүхийн ерөнхий зөвлөл, шүүгчийн сахилгын хороо болон бусад үндсэн хуулийн байгууллагуудыг байгуулах ийм алхмыг бид нар сая үндсэн хуулийн өөрчлөлтөөр хийж өгч чадсан. Бид ер нь цаашид нэг зүйл дээр анхаарах ёстой. Энэ бие даасан хараатус байгууллагуудыг байгуулахдаа аль болох нээлттэй олон нийтийн оролцоотой сонгож шалруулдаг. Түүнийг нь зөвхөн их хурл батламжилдаг энэ зарчим руу бусад байгууллаг батламжилдаг энэ зарчим руу шилжих ёстой гэж бодож байна. За дараагийн намрын чуулганаар орсон хууль зүйн байгуулгаар хилцүүлэн батлуулж их хурлаар эцлэн батлуулсан хууль бол эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах ийм хуулийн төсөл байсан. Олон нийтийн зүгээс маш их шүүмжлэл дагуулсан нэг зүйл бол хөө хэлц хугацаатай холбоотой зохицуулт байсан. Хууль зүйн яамнаас засгийн газраас өргөн барьсан эрүүгийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах томоохон нэмэлт өөрчлөлтийн нэг хэсэг нь хууль зүйн хугацаатай холбоотой харилцааг боловсруулах болгож оруулж ирлээ. Оны 7-р сарын 1-ний өдрөөс хойш хүчин төгөлдөр үйлчилж эхэлсэн эрүүгийн хуулиар хүнэлц хугацаатай холбоотой харилцааг зохицуулахдаа тоолохдоо гэмтрүүлсэн өдрөөс эхлэн шүүхийн шийдвэр анхан шатны шүүхийн шийдвэр хуулийн хүчин төгөлдөр болох хүртэл хүнэлц хугацааг тоолдог энэ аргачлалаа нэмэлт өөрчлөлт батлагдсан. Харамсалтай нь
Хувь шүүхийн байгууллагуудад хэргийг удаашруулах хугацаа хойцоо тодорхой байцаа шийдэх ажиллагаанд ажиллагаа явуулж өгөөч гэдэг хүсэлт гаргах замаар одоо цаг хожих замаар хүн хэлцэх хугацааг дуусгах ийм оролдлогууд маш ихэр хийгдсэн. Энэтэй холбоотой тодорхой тооны хэрэгүүд прокурорын шатанд болон шүүхийн шатанд хэрэгсэхгүй болсон. Энэ нь ялангуяа авлига албан тушаалын хэрэгүүд хэрэгсэхгүй болсон нь олон нийтийн эгдүүцэл дургуцлыг ихээр төрүүлсэн. За засгийн газраас өргөн барьсан төслөөр хүн хэлцэх хугацаа тоолох аргачлалыг шинээр тоолох юм журмыг боловсруулж оруулж ирсэн. Энэ нь гэмтрүүлц өдрөөс ялагдагчаар татах хүртэл хөө хэлц хугацааг тоолдог юм аргачлалаар аргачлалыг боловсруулж оруулж ирсэн. За үүнтэй уялдаад 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс өнөөдрийг хүртэлх хууль хүчин төгөлдөр болох хүртэлх хугацаанд хөө хэлц хугацааг дууссан гэдэг үндслээр хэрэгсэхгүй болсон. Эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар бүлэг буюу авлигын эсрэг гэмтрэгт бүлэг цаасан гэмтрэгүүдийг хэрэгсэхгүй болсон хэрэгүүдийг шинээр сэргээн тоолох дагж мөрдөгч урмын тухай хуулийг хууль зүйн байнг ороо санаачилж сая батлуулсан. Энэ дээр зарим хүмүүс магадгүй хэрэгт холбогдсон хүмүүсийн одоо тэр ар гэр төлөөний хүмүүс нийгэмд тийм эсэргүүцсэн байр суурийг илэрхийлж байгаа шиг байлаа. Эрүүгийн хэрэгцүүд хэд хэдэн зарчим байдаг. Энэ бол шударга ёсны зарчим, хариуцлага гарцаагүй хүлээх зарчмууд байдаг. Бид эрүүгийн хэрэгцүүд цоо шин ийм хим хэмжээ шин жишг тогтооцсон зүйл биш. 1960-ад оны үед Европт болсон энэ томоохон кейсүүд байдаг. 1965 онд Европын улс орнуудад хүн төрөлхтний эсрэг гэмтрэг хийсэн, геноцид хийсэн хэрэгтнүүдэд ял шийтгэл хүлээлгэх явцад тухайлбал 1965 онд Европын бараг бүх улсын эрүүл хуулиндх хүн хэлц хугацаа дууссан. Өөрөөр хэлбэл дэлхийн 2-р дайны гэмт хэрэгтнүүдэд ял шийтгэл хүлээлгэх гэсэн чинь 20 жилийн хугацаа дуусаад хүн хэлц хугацаа нь 20 жил өссөн. 65 онд Европын улс орнуудад цэргийн гэмт хэрэгтнүүдэд эрүүгийн хариуцлага хүлээлгэх хүн хэлц хугацаа дуусруулсан. 10 буюу Европын улс орнууд хүн хэлц хугацааг 4 жилээр дахиж шинээр сунгаж тоолох хуулийг хууль тогтоогчид нь баталсан. Энэ 4 жилийн хугацаанд цэргийн гэмтрэгтнүүдийг бүгдийн шүүж тасалж чадаагүй. Дахиад хууль тогтоогчид хуралдаад цэргийн гэмтрэгтнүүдийг 20 жилээр хүн хэлц хугацааг сунгаж тоолох юм хуулийг хууль тогтоогчид баталсан. Дахиад 20 жилийн хугацаанд цэргийн гэмтрэгтнүүдэд ял шийтгэл оногдуулах боломж бүрдээгүй. Хангалттай хугацаа байгаагүй. Та бүхэн санаж байгаа бол ойр ойрмхон саявтхан оны өмнө хүртэл Аргентинаас нэг цэргийн гэмтрэгт олдлоо, түүнийг шүүж тасалж яана гэдэг зүйл яригдсан. Тэгээ 1989 онд хуралдаад хүн төрөлхтний эсрэг гэмтрэгтэр хүн хэлц хугацаа тоолохооргүй болгож өөрчилсөн. Өөрөөр хэлбэл шударга ёсны зарчмаар гэм буруутаа этгээдэд хариуцлага хүлээлгэх юм зүй ёсны шаардлагын улмаас Европын болон дэлхийн улс орнууд хүн хэлц хугацааг шинээр тоолох, сунгаж тоолох, хүн хэлц хугацааг тооцохгүй байх ийм зохицуултуудыг хийдэг олон улсын эрүүгийн хэрэгцүү туршлагууд бий. Би өөр жишээ туршлагууд хэлж болно. Монгол улс иргэний болон улс төрийн эрхийн тухай фактад 1974 онд нэгдэж орсон. Энэ фактад дурдсанаар шударга шүүхээр шүүлгэх, хариуцлага хүлээх энэ эрхийг бол тухайн төр нь хязгаарлах ёстой гэдэг. Зайлшгүй одоо тэр шударга шүүхээр шүүлэх шаардлагыг энэ фактад дурдж өгсөн. Монгол улсын нэгдэж орсон авлигын эсрэг конвенц 2005 онд байгаа. Монгол улс нэгдэж орсон. Энэ конвенцийн бас тодорхой зүйл залтар оролцогч улс буюу Монгол улс үүр хүлээсэн. Энэ нь авлигын эсрэг гэмтрэг үүсгэсэн хүмүүсийн тэр хэрэгт нь хариуцлага хүлээлгэх шаардлагатай тохиолдолд хүн хэлц хугацааг сунгаж уртаар тоолох энэ эрхтэй гэдгийг оролцогч улсуудад үүрэг болгож өгсөн. За би эцэст нь энэ хүн хэлц хугацааг шинээр тоолох аргачлалтай холбоотой
жижиг нэг тайлбар их өстэй. Энэ юу гэвэл эргүү эргцүүд материалын хэм хэмжээг буцааж хэрглэж болдог. Процессын хэм хэмжээг буцааж хэрглэж болдог. Бид нар хүн хэлц хугацааг тоолдог. Материалын хэм хэмжээнд өөрчлөлт, процессын хэм хэмжээнд өөрчлөлт олсон. Процессын гэдэг нь яаж тоолох вэ? Хизэнээс тоолох вэ? Аль хүртэл тоолох вэ гэдэг энэ хэмжээнд хэм хэмжээнд өөрчлөлт олсон. Онлын үед процессын хэм хэмжээнд өөрчлөлт оруулж байгаа тохиолдолд буцааж хэрэглэхгүй тэр батлагдсан өдрөөс эхлээд хэм хэмжээг хэрэгжүүлэх үүрэгтэй. Буцааж хэрэглэнэ гэдэг бол өөр агуулгатай. Эргэцүүлэн байдлыг дээрдүүлэх гэдэг агуулгаар ойлгогдно. А процессын хэм хэмжээ нь эргэцүүлэн байдлыг дээрдүүлэх гэдэг ийм ойлголт байдгүй. Өчигдөр эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл үзэглэгдсэн, ёсчлогдсон. Энэ 7 хоног 20-ийн хугацаагаар дуусгана. Ирэх 7 хоног 20-ийн хугацаа дуусмагт төрийн мэдээлэл сэтгүүлд хэвлэгдэнэ. Төрийн мэдээлэл сэтгүүлд хэвлэгдээд хууль хүчин төгөлдөр үйлчлэнэ. Хууль хүчин төгөлдөр үйлчлэхээр хүн хэлц хугацаа дууссан гэдэг үндслээр хэрэгсэхгүй болсон. Эсвэл хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтын шатанд байгаа хэрэгүүдийн хөөлц хугацаа зогсно. Цаашид энэ шалгаж байгаа хэрэгүүд төр хөөлц хугацаа гэдэг ойлголт яригдахгүй. Энэ зөвхөн нэг хугацаа яригдан энэ мөрдөн шалгах хугацаа л гэдэг хугацаа тоолоод. Мөрдөн шалгах хугацаа гэдэг нь ердийн хөөлц хугацааг хоёроор үржүүлсэнтэй тэнцүү хэмжээтэй байна. Бусдыг насан туршид нь шалгаж хилмэдүүлж бас болохгүй гэсэн. Хууль бол эрх үүргийн нэгдэлтээр урьждаг. Ийм тогцоолт орж ирсэн. За тэгээд биеийн үнэлэхийг зохион байгуулах, мөрөөдө тоглоом зохион байгуулах, мансууруулах болон сэтгцэд нөлөөд бодцыг хууль бусаар ашиглах гих мэт ийм харилцаануудыг боловсруулж зохицуулж орж ирсэн. За мөн сэтгүүлчдийн нэлээд эмзэглэж байгаа гүтгэх доромжлох гэдэг үйлдэлийг эрүүгийн хуульд гэмтрэг гэж шинээр тооцож байгаа. Зарим сэтгүүлчид эндүү ташаа ойлголттой багшгүйлээ биднийг хорж мөрдөх юм байна гэдэг. Энд хорих тийм ялын төрөл байхгүй байгаа. Торгуул ялтай байгаа. Зорчих эрхийг хязгаарлах ялын нэг төрөл сонгох санхстай байгаа боловч зорчих эрхийг хязгаарлах ялыг 21 оны болтол хэрэглэх боломжгүй байгаа. Магадгүй энэ хугацааг цаашид сунгах юм шиг байгаа. Хуульчийн ам энэ ялыг хэрэгжүүлэх техник эдэнцгийн одоо тэр техник тоног төхөөрөмж материалыг бол одоогоор бүрдүүлж чадаагүй байгаа. Тэгэхээр зөвхөн одоогоор торгох юм ялтай байгаа. Гэхдээ сэтгүүлчдийг торгоно гэдэг ташаа ойлгож болохгүй. Энэ бол олон нийтэд илтгэд худал мэдээлэл тараасан тохиолдолд энийг тараах эрүүгийн одоо гимтер гэж тооцож үзэж байгаа. Эрүүгийн гимтер гэж үзэж байгаа. А энд ихэнх тохиолдолд сүүлийн үед олон нийтэд ямар хандлагууд ирээд байгаа нь энэ сошиал орчиндх бусдын нэр төр алдар хүндэд халддаг троллууд гэж сүүлийн үед нэр томьёо гарч ирлээ. Иннээс болж олон хүмүүс сэтгэл санаагаар унах, магадгүй амиа хорлох, амьдрах хүсэл сонирхолгүй болох ийм олон зүйлүүд байгаа учраас энийг эрүүгийн гэмтэр болгох юм зайлшгүй шаардлага байгаа. Хариуцлагатай сэтгүүл зүй дөрөвдөг засаглалын тухайд энэ зүйл ангиар зөвшөөрлөгдөх тийм хууль зүйн үндэс байхгүй гэдгийг бас таа хүндэ ташрамт хэлье. За энэ өөрчлөлтөөр бас орж ирсэн томоохон нэг зүйл бол боловсруулалтын нарын 24 гишүүн өргөн барьсан за яамнаас өргөн барьсан төсөл дээр давхцсан нэг зүйл бол мал уулгалах гэмтрэхтэй тэмцэх тэмцлийг төрөөс хийх тэмцлийг эрчимжүүлэх юм шаардлага гарч ирсэн. За энэ дээр мал уулгасан тохиолдолд зөвхөн хорхолтой нэг одоо тэр өнчин шиг уулгасан ч хорхо халта байгаа. А энийг бүр сонгох санкц болгож ирсэн. Болгосон. 6-аас 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар хорхо халта. За олон тооны мал уулгасан, бүлэглэж уулгасан, техник хэрэгсэл ашигласан, хил тамнуулж уулгасан энэ тохиолдолд 2-оос 8 жилийн хорхо халта болсон. За зохион байгуулалтаа гэмт бүлэг үүлдсэн байнгын амжиргааныхаа их үүсвэр болгосон бол 12 жил хүртэл хугацаагаар хорхилтаа ийм болгосон. За эрүүгийн болон эрүүгийн хэрэг шүүх эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, зөрчлийн тухай хууль,
зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулиудад томоохон нэмэлт өөрчлөлтүүд орсон. Энийг тухай үед бас сэтгүүлч тав хүн мэдээлж ирсэн. Эрүүгийн эрх хянан шийдвэрлэх тухай хуульд хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны оролцогчид хүсэлт гаргадаг, хүсэлтийг заавал хангах үүрэгтэй. Одоо та бүхэн санаж байгаа Төв аймгийн шүүхтэр, эрүүдэн шүүхтэй холбоотой шүүх урал болохгүй өнөөдөр хүртэл ингээд гацж байгаа. 29 дахь өнөөдөр хүсэлт гаргадаг. Дараагийн 29 дахь өнөөдөр гаргадаг. Энэ байдлыг таслан зогсоох эрүүгийн эрх хянан шийдвэрлэх ажиллагаанд босронгуй болох чиглэлээр тодорхой өөрчлөлтүүд орсон. Энэ дээр нэлээд олон өөрчлөлт байгаа учраас дэлгэрүүлж ярихд нэлээд төвөгтэй байна. Зөрчлийн тухай хууль дээр олон өөрчлөлтүүд орж байгаа. Ерөн цаашид бид нар миний би их хурлын гишүүнийхээ хувьд энэ хаврын чуулганаар зөрчлийн тухай хуулийг шинчлэн найруулж өргөн барихаар ингээд бас төлөвлөж байгаа. Conservation Act гэж энэ олон улсад их газрын эрх зүйн системтэй орнуудад яг манайхтай адил ийм хууль байдаг. Тэгэхээр бид нар цаашид зөрчлийн хуулийг заавал шууд торгох уу, эсвэл эрх зүйн үр нөлөөллийг сайжруулах уу гэдэг дээр бид нар бас энэ шинжилсэн найруулга яригдана. Сая бас тодорхой өөрчлөлтүүдийг оруулсан. За, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль дээр энэ зөрчлийн харилцаа шийдэх явцад хүмүүс зөрчлөө шийдүүлдэггүй, ирдэггүй, барьдаггүй, зориудгүй хэлцэх хугацаагаа дуусгадаг энэ төр байдлыг таслан зогсоож тодорхой өөрчлөлтүүдийг оруулж байна. Оруулсан. За, шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хууль бас энэ төлбөрийг гаргадуулах талыг нэмэгдүүлэх чиглэлээр тодорхой өөрчлөлтүүдийг оруулсан. Тухайлх юм бол эцэг тогтоолгоод тэжээнд итгэх үүрэг ногдол шүүхэн шийдвэрээр түүнийгээ төлдөхгүй ийм ээжүүд, магадгүй цөөн ээжүүд, цөөн ээжүүд дийлэнх нь аауд бий, эцгүүд. Тэгээ тэр хүмүүсийн хүүхдийнхээ тэтгэмжийг төлөхгүй улмаас хүүхдийн нөгөө эрх зөрчигддөг. Олон 10 мянгаараа байгаа хүүхдийн тэтгэмж төлөхөөс зайлсхийсэн ийм аав нар. Тэгэхээр энэ харилцааг болсонгүй болохын тулд тэжээнд итгэх үүргээсээ ноцтойгоор зайлсхийсэн аавуудыг баримтлах шийтгэлтэй зөрчил болгож ингэж оруулж ирж байгаа. Энэ харилцаанд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага зөрчлийн хэрэг үүсгэж шалгаж шийдвэрлэх ийм болгож оруулж ирсэн. За, мөнгө угаах, терроризмтэй тэмцэх чиглэлээр тодорхой хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулж байгаа. Цаашд ч оруулна. Монгол улс нэн яралтай саарал жагсаалтаас гараял гэвэл ФАТВ-тай тохирсон тэр ажлын төлөвлөгөөний дагуу үндэсний хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлагууд байгаа. ФАТВ манад хэд хэдэн ийм тодорхой хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулсан. Нэгдүгээрт мөнгө угаах, терроризмтэй тэмцэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, санхүүгийн зохицуулах хорооны эрх зүйн байдлыг тухай хуульд өөрчлөлт оруулах болон бусад санхүүгийн чиглэлийн хууль тогтоомжуудад ийм өөрчлөлт оруулах одоо харилцан тохиолцоо бий. Энэ хүрээнд өөрчлөлтүүд орсон. Харамсалтай нь татврын тухай хууль татвар төлөхөөс ноцтойгоор зайлсхийсэн, онц их хэмжээгээр зайлсхийсэн хүмүүст хариуцлага одоо нэмэгдүүлж чангаруулах талаар хүлээс үүргээ бид сая их хурлтаар унгаасан. Цаашид үл хөдлөхийн борлуулалт, алт мөнгөний борлуулалт, алт мөнгөний тушаалт, зэрэгт санхүүгийн зохицуулахороо хяналт тавьж явах ийм шаардлагууд бий болж байгаа. Өөрөөр хэлбэл эзэнгүй мөнгө энэ тэндээс одоо тийм их үсрэн тодорхойгүй мөнгөөр үл хөдлөхийн худалдаа, алт мөнгөний худалдаа арилж байгаа гэдгийг бүр мөсөн хуцаарлаж байгаа. За, дээр нь хууль усаар хөрөнгөжих, татвар төлөхөөс зайлсхийх энэ хэмтрүүдийг төрийн тэмцлийг чангахдах юм бас тохиролцоонуудынхаа үрээнд тодорхой өөрчлөлтүүдийг оруулсан. Цаашид энэ хууль усаар хөрөнгөжих гэдэг хэмтргийн хөвөлцөх хугацаа болон яш итгэлийг чангахдах чиглэлээр магадгүй энийг авилгын эсрэг хэмтргийн бүлэгт хамааруулж яш итгэл оногдуулах чиглэлээр энэ хаврын чуулганаар өөрчлөлт оруулах бас төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэдэг хэлээ. За, энэ намрын чуулганаар бид Хар тамхи мансууруулах бодис хууль зүйн орчин
орчны талаарх юм ерөхий хяналтын сонсголыг зохион байгуулсан. Монгол улс хар тамхи мансуурах хүчтэй хийх тэмцлийн хувьд цаашид ижүүрэн тэмцлийг явуулах зүй усны шаардлага байгаа юм байна гэдгийг энэ хяналтын ерөхий сонсголоос одоо тийм дүгнэлт гарсан. Өнөөдөр Монгол улсад мансуурах болон энэ сэтгцэд нөлөөд бодсон хамаар бүхий этгээдүүдийг алдсан имжлэг өрдөө 10 хүрэхгүй тоноо л ортой ийм улс байна гэдэг нь энэ хяналтын ерөхий сонсголоор тодорхой болсон. Сэтгүүлчд суулсан. Цаашид бид нар иж бүрэн тэмцлийг явуулах хэрэгтэй. Өрчлөн сэргийлэх, соён гэгэрүүлэх, таслан зогсоох, шийтгэх, албадан имчлэх энэ чиглэлүүдээр цогц үйл ажиллагаа явуулах ёстой. Олон улсын байгууллагуудтай тохирсон тохирцооны дагуу зарим төрлийн хураамж төлбөрүүдэд төлж олон улсын хөтөлбөрүүдийг авах шаардлага байгаа юм байна гэдэг нь бас энэ хяналтын ерөнхий сонсголоор гарч ирсэн. Сүүлийн үед хэрэглээ маш хурдтай өсөж байгаа. Тайлангийн урд оныхоос нэг дахин өссөн. Жил болгон ийм хурдтай өсөж байгаа. Хэрэглээ бүр их залуужж байгаа. Олон нийтийн танил урлаг соёлын адууд залуучуудын үлгэр дуурайл болдог хүмүүс энэ хэрэглээний одоо хэрэглэгч болж хууль хяналтын байгууллагууд баригдж байгаа. Харамсалтай нь хууль хяналтын байгууллагууд ялгамжтай яа шийтгэл өгч байгаа. Ялаас чөлөөлж байгаа. Бүр цаашлаад хэргийн шийдвэрлэхгүй удааж байгаа гих мэт ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ дээр цаашид энэ хууль хяналтын байгууллагуудын албан хаагч тэр дундаа шүүх прокурор мөрдөгчд энэ төрлийн хэрэгт ийм сิจгөхөй байдлаар холбогдож байгаа тохиолдлуудад хариуцлага хүлээлгэх энэ чиглэлийн тэмцлийг төрөөс явуулахгүй бол нөгөө бид маф гэдэг зүйл рүүгээ эргэж орох юм хандлага байна уу? Одоо гадны улс орнуудыг бид нар ярьдаг тийм ээ. Мафи гэдэг бол зохион байгуулалттай гинт хүлээлэл түүний цаана хууль хяналтын байгууллагуудын оролцоо байдаг гэж дүгнэдэг бол манад энэ ийм ихний одоо тийм сิจгүүд гацраад байна. Хууль хяналтын байгууллагын ажилтнууд нь тухайлбал прокуророор ажиллаж исэн прокурорууд нь хар тамхи тээвэрлэж яваад хууль хяналтын байгууллагуудад баригдсан. Харьцангуй хөнгөн ял шийтгэл аваад давтан энэ хэрэгээ үйлдсэн. Шүүхийн шатанд энэ хэргийг ялгамжтай ялдаг. Зарим хэргийг яллахгүй хойш нь татдаг. Ийм зүйлүүд байна. Тэгэхээр бид нар цаашид энэ авилга албан тушаалын хэрэгт холбогдсон энэ схемд оролцсон. За цаашлаад нэмэгдээд энэ хар тамхи мансуурах бодисын борлуулагчтай сүлбэнд орсон ийм хууль хяналтын байгууллагын ажилтнуудтай тэмцэх зүй ёсны шаардлага байгаа гэдэг нь бас энэ тасрамд онцолж хэлийн. За одоо хууль зүйн байнгын орон дээр хэд хэдэн томоохон хуулийн төслүүд хилцэгдэж байгаа. Одоо энэ чуулганы завсарлаганаар ажлын хэсэг гарч ажиллана. Тухай болох юм бол гэр бүлийн тухай хуулийн шинэчлэн найруулга. Монгол улс 1973 онд гэр бүлийн тухай хуулийг баталсан. Энэ нь социалист хэв шинж бүхий социалист зан суртахуун бүхий гэр бүлийн харилцааг зохицуулж исэн юм бол 1999 онд энэ хуулийг шинэчлэн найруулж шинэ өнцгийн хуулийн агуулга үйлс баримтлалд нийцүүлж батлан гаргасан. Яг энэс хойш 21 жилийн хугацаанд гэр бүлийн харилцаанд хэд хэдэн одоо өөрчлөлтүүдийг зайлшгүй авчрах шаардлага байна гэж үзэж засгийн газраас гэр бүлийн тухай хуулийн шинжилэн найруулгыг өргөн барьсан. Энэ нь нэгдүгээрт гэр бүлийн тогтвортой байдлыг хангах тал дээр төрөөс тодорхой зохицуултыг хийх. Гэр бүл залуу гэр бүлийг дэмжих чиглэлээр төрөөс тодорхой бодлого хэрэгжүүлэх. Гэр бүлийн орчинд хүүхдийн одоо төр зөв хүмүүжил боловсрол олгох, таатай орчин бүрдүүлэх, төрийн зарим оролцоог бий болгох. Гэрлэгчдийн эдийн болон эдийн бус харилцаанд харилцааг зохицуулсан гэрлэлтийн гэрээг зайлшгүй одоо дагаж бүрдүүлдэг болгох гэх мэт ийм тодорхой зохицуултыг зохицуулах зорилгын үүднээс энэ хуулийн төсөл орж ирсэн. Ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсгийг ахлах чам миний бий ажиллана. Нийгмийн бодлогын байнгын хорооны дарга оюун хорлох гишүүн бас орж байгаа.
энэ хууль дээр хууль зүйн байнгороо нийгмийн бодлогын байнгороо хоёр хамтарч ажил хийсэг байгуулж энэ чуулганы зохицуулалтаар ажил хийсэг ажиллаж байнгын орооны болон чуулганы нэгдсэн уралдаанд хилцүүлэхэд бэлтгэл ажил хангаж цанлын тамил боловсруулах юм чиг үүрэгтэйгээр ажиллахаар ажиллаж байгаа. За сүүлд мөн хилцэж байгаа нэг том ахуй юу вэ? Архив албаар хөтлөлтийн тухай хууль байгаа. Энэ хуулийн хилцүүлэхэд бэлтсэн ажлын хэсгүүд нь ерөнхийдөө энэ чуулганы зохицуулалтаар ажиллаад ингээд хаврын чуулганаар батлуулахаар ингэж ажилланаа. За байнгын хороо бол нэлээд тийм өндөр ачаалттай энэ хаврын намрын чуулганыг дуусгасан хаврын чуулганаар хийх хилцэх олон хуулийн төслүүд байгаа. Энэ бэлтгэл ажлуудаа энэ зохицуулалтаар хангаж ажилланаа гэдэг бас энэ дэс юм билээ. Тэгээд анхаарал тавьж гэсэн тав хүн баярлалаа. Асуух асуулт байвал хариулъя. За синий төлөөсөөс нэг тодруулга хэв. Энэ хөөн хэлц хугацаатай холбоод хууль одоо хэрэгжээд эхлэхээр шалгагдаж байгаа хэрэгүүдийн хөөн хэлц хугацаанд зогсох юм байна. Тэгвэл нөгөө хөөн хэлц хугацаанд дуусан хэрэгүүдийг сэргээн шалгах хэрэгүүдийг хизэнээс эхэллэг юм. Яг энэтэйг адилах юм уу? Эсвэл тэр 7 сарын нэгнээс нь шалгах юм уу? Тэр нөгөө зарим одоо хөөн хэлц хугацаанд дууссан хэрэг буюу одоо нөгөө мэрэгжлийн хяналтын газрын хэлцээний дараа амьсгалтай мөнгө нуусан хүний хэрэг нь сэргээн шалгагдахгүйгээр ингээд өнгөрч байгаа юм байна гэдэг юм мэдээлэл яваад байна л та. Энэ хэрэг жишээлбэл одоо эргэж сэргээн шалгагдах уу? Би сэтгүүлчд нэг зүйлийг яг таад одоо бас хариуцлагатай цаашаа мэдээлэл дамжуулах уусууд штэ. Нэг зүйл төр хэдүүлээ нэг тохиролцоо гэж бодож байгаа. Энэ тэн тим мэдээлэл явж байна. Ийм мэдээлэл явж байна гэдэг ийм баримтгүй зүйлийг хэлүүлээ ярмаар гоо. Төрөөс батлагдаж гарч байгаа хууль бол хууль. Хуулийг хүн бүр биелүүлэх үүрэгтэй. Тэр дундаа хүчин төгөлдөр хууль тогтоомжийг шүүх прокурорын байгууллага, мөрдөх байгууллага хүчин төгөлдөр болсон өдрөөс нь эхэлж дагаж мөрдөх үүрэгтэй. Нэгдүгээр тэр бүртгэлт мөрдөн байцаалтын шатанд байгаа бүх хэргийн хөлц хуцаа зогсоно. Ялагдагчаар татал эрэг эрэг үүсгээл зогсоно. Хоёрдугаарт прокурорын шатанд хэрэгсэхгүй болсон хэрэгүүд бүгд сэргэж дахиж цаашаа хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа үргэлжлээд шүүхээр үг хэрэгүүд орно. Шүүхийн шатанд хэрэгсэхгүй болсон хэрэгүүд мөн дахиж шүүхээр шийдвэрлэгдэнэ. Шудраг шүүхээр авилгын эсрэг гэмтрэгт одоо тэр холбогдсон бүх хүмүүс шудраг шүүхээр шүүгдэнэ гэсэн энийг л ойлгох хэрэгтэй. Бид бүх хэргийг хөөлж хугацаанд зогсоож сэргийх тухай асуудал яригдаг. Энэ зөвхөн 22 дугаар бүлэг үү авилгын эсрэг гэмтрэгт дурддагдсан хөөлж хугацаа дууссан гэдэг үгсээр хэрэгсэхгүй бас бүх хэрэгүүд сэргэнэ. Тэрнээс биш өмчийн болон бусдын аймнаас эрүүл мэнд тийм ээ бусад бүлэг заасан энэ хэрэгүүд сэрэхгүй зөвхөн 22 дугаар бүлэг авилгын эсрэг гэмтрэх заасан хэрэгүүд сэргээ шалгагдана л гэж ойлгох хэрэгтэй. А цаашид энэ хууль хүчин төгөлдөр болохоор бүх хэрэгүүдийн хөөлц хугацаа тоол гаргачлал хэрэг үйлс өдрөөс нөө ялагдчихаар татах хүртэл тоологдно. Энээс хойш хөөлц хугацаа гэсэн ойлголт байхгүй. Асуулт байна. Тэгэхээр хар тамхитай тэмцэх тухай хууль яагаад одоо хүртэл ингээд их хурлаар яригдахгүй батлагдахгүй байна? Хуулийн хариуцлагын чангатгах шаардлага байгааг бас хүмүүс бүлэн зөвшөөрч байгаа мөртлөө энэ хуулийг бас хилцэхгүй ингээд хувцас хожоод байгаа мó гэдэг ийм эргэлзээ байна л да. Энд тэр танай байнгын ороо яаж анхаарах вэ? За яг бид үл сая хяналтын ерөнхий сонсгол явуулсан. Хяналтын ерөнхий сонсголын дүнг хууль зүйн яам засгийн газарт хүргүүлсэн. Тэг бид нар нэг сэтгүүлчд бас хэлдүүлээ нэг зүйл ойлгуулсан. Энэ хуулийг санаач иж оруулж ирэх үндсэн чиг үүрэг нь засгийн газарт байгаа. Засгийн газарт байгаа. Тэгээ бид нар энэ чиглэлээр хэвлэл мэдээллийн хэнтэй бас хяналт шалгалтын ажил явуулахар төлөвлөж байгаа. Бас дүнгуудын нэгтгэд засгийн газарт хөргүүлнэ. Ерхэн олсрлын сургуулийн хүүхдүүдийн одоо энэ хичээл сургуулийн карантин дуусахаар бас тохиолдлын тийм хэлц шалгалтуудыг хүүхдийн эрх хүний эрхийн зөрчихгүй байдлаар
бас нэг тест явуулъя гэж бодож байгаа. Тодорхой баар савнд борлуулалт явуулдаг ийм бас мэдээ мэдээллүүд байдаг. Энийг бас энэ их хурлын хэлж хаалгалт явуулах тэр хууль тогтоомжоор олгогдсон чиг үүрэг эрх хэмжээний хүрээнд бас шалгалт явуулъя гэж. Тэгэхээр бид нар бол энэ хар тамхи мансуурах хүчтэй тэмцэх тэмцлэл бидний одоо хамгийн түрүүнд хийх зүйл болчиход байна. Маш олон айлын хүүхэд багчууд энэнд донцноос олж амьдрал ирээдүй гэдэг нь бүрхэг болж байна. Тун итрүүлэн хэрэгснээс олж олон хүүхдүүд амь насаа алдж байна. Цонхоор өсөрч байна. Бидний даган дуурайж хүндэлж шүтдэг урлаг соёлын одууд энэнд олноороо нэрвэгдэж бусдад буруу үлгэр дуурайл болж байна. Тэм учраас энэ чиглэлээр энэ хаврын чуулганаар энэ эрүүгийн хуулинд заасан тодорхой төрлийн яшиг тэглийг чангатгах энэ чиглэлийн үг засгийн газар шахалт үзүүлнэ. Байн ороо шахалт үзүүлж ажиллана. Цаашид бид нар энэ зохион байгуулалтын хэлбэрт ороод байгаа энэ зүйлтэй тэмцэх тэмцлийг л улам чангаруулмаар байна. Сая цагдаа ерөнхий газар дээр бие даасан газар байгууллаа. Бүтц оронтойг нэмж баталж өглөө. А энэ бол зөвхөн хууль шүүхийн байгууллагууд тэмцэх тэмцлээс гадна урдсан сэргийлэх, соён гэгээрүүлэх, хамт олон олон нийтийн оролцоотой энэ тэмцлийг явуулах ёстой. Зарим улс орнууд бол бүр дийлхээ байгаад хүний эрхийг дээд зэргээр зөрчих замаар энэ зүйлтэй тэмцлээ явуулж байгаа. Манай гараа өөр байдлаар тэр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хөтөлбөрийг авах хөтөлбөрийн хүрээнд энэтэй тэмцэл явуулах хэрэгтэй. Энийг их ярьж болтгоо гэж байгаа. Ярихаар сурчлага болдог гэж байгаа. Тэр хөтөлбөрт их дурддагсан юм байна лээ. Хийх тэмцэл нь хүртэл цаана нэгэн тийм суур шинжлэх ухааны үндэстэй хийгдэх гэж би ойлгосон. За. За өөр асуулт асуух уу? За та бүхэнд баярлалаа. Ингээ хэвлэлээ урлаа дуусгая.